өдөр тутмын бурхны үг. Есүс бит хоёр нэг сүнснээс ирсэн. Хэдийгээр бидний махуд ямар ч хамаагүй боловч бидний сүнс нэг юм. Хэдийгээр бидний хийдэг ажлын агуулга болон бидний хариуцдаг ажил адилхан биш боловч мөн чанартаа бид адилхан. Бидний махуд өөр өөр дүр төрх олсон нь эрин үеийн өөрчлөлт болон бидний ажлын өөр өөр шаардлагаас үүдсэн. Бидний үйлчлэл адилгүй. Иймээс бидний авчирдаг ажил болоод хүнд илчилдэг бидний зан чанар мөн өөр. Тийм учраас энэ өдөр хүний харж ойлгож байгаа зүйл өнгөрсөн үеихтэй адилгүй. Эрин үеийн өөрчлөлтийн улмаас ийм байдаг. Хэдийгээр тэдний махуудын хүйс болон дүр төрх өөр, мөн тэд нэгэн цаг үед байтугай нэг гэр бүлээс төрөөгүй боловч тэдний сүнс нэг билээ. Тэдний мах бод нь ямар нэг төрлийн бие махбодын эсвэл цусан барилгагүй боловч тэд бол хоёр өөр цаг хугацаандх бие махбодтой болсон бурхан гэдгийг үгүйсгэж болохгүй. Хэдийгээр тэд нэг удам сударгүй эсвэл нийтлэг хүний хилийг хуалцдаггүй нэг нь юудэчүүдийн хэлээр ярьдаг эрэгтэй хүн байсан. Нөгөө нь зөвхөн хятад хэлээр ярьдаг эмэгтэй хүн боловч тэд бол бурхны махут болсон бие гэдэг нь нэцаашгүй үнэн юм. Эдгээр шалтгааны улмаас өөрсдийн хийх учиртай ажлыг хийхийн тулд тэд өөр өөр оронд бас өөр өөр цаг үед амьдэрсэн. Эдгээр тэд ижилхэн мөн чанарыг эзэмшсэн сүнс боловч тэдний махуудын гадаад бүрхүүлийн хооронд бүрэн адил төстэй зүйл огтхон ч байхгүй. Тэдний хуваалцдаг бүхэн нь адилхан хүн чанар боловч тэдний махуудын төрх байдал болон тэдний төрөлтийн нөхцөл байдал адилгүй байдаг. Эдгээр зүйл тэдний тус тусын ажил эсвэл тэдний талаарх хүний мэдлэгт ямар ч нөлөөгүй. Учир нь эцсийн дүндээ тэд бол адилхан сүнс бөгөөд хинч тэднийг салгаж чадахгүй. Хэдий тэд сусан холбоогүй боловч тэдний бүх хил оршихуйг өөрсдийнх нь сүнс захирдаг. Энэ нь тэдэнд өөр өөр цаг үед өөр өөр ажил оноодог бөгөөд тэдний махбодод өөр удам судрыг оноодог. Энэ нь Яхвагийн сүнс нь Есүсийн сүнсний эцэг биш, мөн Есүсийн сүнс нь Яхвагийн сүнсний үү биш, харин тэд бол нэг сүнс байсантай адил юм. Өнөөдрийн бие махбодтой болсон Бурхан болон Есүстэй яг адилхан. Хэдий цусан хамааралгүйч тэд бол нэг. Яагад гэвэл тэдний сүнс нэг юм. Бурхан өршөөл энэрэл ба өгөөмөр сэтгэлийн ажлыг түнчлэн хүний зөвхт шүүлт гисгээлтийн ажлыг мөн хүнд хараал учруулах ажлыг хийж чадна. Эцэст нь тэр дэлхийг устгаж хорон муу хүмүүсийг шийтгэх ажлыг хийж чадна. Тэр өөрөө энэ бүхнийг хийдэггүй гэж үү? Энэ нь бурхны бүхнийг чадахч байдал биш гэж үү?